Үзэгч та бүхнийг арамлан айлтгая. Би сэтгүүлч Бадарчийн Жаргалмаа. Энэ үзэгч та бүхэнтэй уулзуулж студид ярилцахаар Монгол Улсын Ерөнхийлөгчийн иргэний оролцоо эдийн засгийн бодлогын зөвлөх Л.Дашдоржийг студид орсон байгаа. Ингээд урилгын хүлээж хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. За өнөөдөр ярих сэдв бол үзэгч та бүхэн сайн мэдж байгаа Монголын медиа корпорацийг хэрэгжүүлж байгаа зөвлөлдөх ардчлал буюу ардын үг аян хилцүүлэхийн талаарх мэдээллийг та бүхэндээ өгөх гэж байна. За бид энэ удаад 5 дахь хилцүүлгийнхаа сэдвийг үзэгч та бүхэндээ танилцуулна. Энэ бол мэдээж хэрэг иргэний оролцоо эдийн засаг гэсэн үг тийм ээ. Монгол Улсын Ерөнхийлөгчийн 2 бүрийн эрхийн хугацаа буюу 8 жилийн хугацаанд Монгол Улсын Ерөнхийлөгч өөрийнхөө санаачлагаар иргэдийн оролцоог идэвхжүүлэхийн тулд тэр дундаа эдийн засагт бас иргэдийн оролцоог яаж хангах ёстой юм бэ гэдэг талаар гаргасан санал санаачлагын талаар хоёулаа мэдээлэл өгье. Ер нь хамгийн анхны шийдвэр чухам ерөнхийлөгчийг иргэдийн оролцоонд юу гаргаж ирсэн бэ? 2009 онд Монгол Улсын Ерөнхийлөгч засгийн хэлбэр сонгогдоод мөрийн хөтөлбөртөө төлөвлөлөөс харуулах орон нутгийн санхүүгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх бодлогыг гол цөм болгож ингэж нийт зарласан байсан. Тэгээд өөрийнхөө захирамжийн хамгийн ихний ээлжинд болохоор энэ орон нутгийн төсвийн харилцаанд өөрчлөлт оруулах ажил хэсгийг байгуулах ийм захирамж гаргаж ирсэн л да. Тэгээд 2009 онд бид ингээд төсвийн тухай хуулинд яг орон нутгийн төсвийн харилцаанд ямар өөрчлөлт оруулах уу, тэнд санхүү төсвийн эрх мэдлийг яаж дахин хуваарлах вэ гэдэг асуудал дээр нэлээд төвлөрч ажилласан. Тэгээ энэ үед ерөнхийдөө байдал ямар байсан юм бэ гэдгийг бид нар бас эргэж нэг харах хэрэгтэй байгаа. Тэгээ 2002 онд усын төсвийн тухай хуулинд өөрчлөлт орсон байсан. Энэ 2002 оноос хэрэгжүүлсэн энэ төсвийн өөрчлөлтөөр ямар байдалтай болсон гэхээр 2002 оноос 2009 он хүртэлх энэ хугацаанд орон нутгийн төсвийн хэмжээ 7 дахин үндсэндээ буурсан байсан. Тэгээд ер нь аймаг орон нутаг болохоор хөрөнгө оруулалт хийх нь бүхэл өөрсдийнхөө урсгал зардлыг хүртэл санхүүжүүлж чадахгүй тийм хэмжээгээр төсөв санхүүгийн дороотолд орсон. Ерөнхийдөө хөгжлийн гэрэлгийг хагтгаа болцоход Улаанбаатар хот руу хөдөө орон зай их нүүдэл чиглэсэн байсан тийм цаг үеэлтэй. Жилдээ нэг 30-аад мянган хүн Улаанбаатар хот руу хөдөө ороос нүүж ирдэг. Одоо тэгээд дунджаар бодох юм бол манайх чинь нэг суманд багцаагаар нэг 3000 хүн амьдардаг гэж дундчиг тоо гардаг шүү дээ. Тэгээд бодоод үзэх юм бол тэр жилүүдэд үндсэндээ манай засаг захиргааны нэгжийн газрын зургаас 10 сум бүхэлдээ байхгүй болж байгаа юм шиг тийм их нүүдэл Улаанбаатар хот руу явж исэн тэр үеэлдээ 2009 он бол. Тийм тэгээд Улаанбаатар хот руу нүүж ирж байгаа иргэдийн дийлэнхэн маань тийм эмзэг бүлгийн хэсгийг нэмэгдүүлдэг. 2010 онд Дэлхийн банкны хийсэн судалгаагаар Монгол улсын хэмжээгээр ядуурлын төвшин ерөнхийдөө доктортой зохистой хэмжээнд байна гэж үзэжсэн бол Улаанбаатар хотод тэр нь тодорхой бараг 10 хэдэн пунктээр нэмэгдэжсэн байх жишээний. Тэгэхээр ерөөсөө энэ сөрөг талаас гарах бодлогын арга хэмжээ чухам юу байх юм гэхээр яг чаргагүй төлөвлөлөөс цааруулаад орон нутагт төсөв санхүүгийн эрх мэдлийг өгөх юм бодлого 7 сард бид ингээд ажиллаа эхэлж байхад олон улсын валютын сангийн яг энэ төсвийн тухай хуулийн дээр өөрчлөлт хийгээд найруулга хийгээд эцсийн редакцаа хийсэн ажлын баг надтай уулзч байсан л да. Тэгээд тэндээс үзэхэд орон нутгийн төсвийн харилцаанд ямар нэгэн тийм өөрчлөлт оруулаагүй бүхэн хуучнаараа тийм хуулийн төслийг бэлэн болгосон гэдээ надад танилцуулж ирсэн. Бид тэгээд тэр үед Монгол Улсын Ерөнхийлөгч ингээд төлөвлөлөөс харуулна орон нутгийн санхүү төсвийн эрх мэдлийг нэмэгдүүлнэ гэсэн юм бодлого барьж байгаа. Тэгэхээр та нарын энэ ямар ч юм өөрчлөлт оруулж ирж байгаа энэ хуулийн төслийг бид дэмжмээргүй байна гэд. Тэгээ энэ үеэс бид ямар бодлого баримтлсан гэхээр нэгдүгээрт нь бид орон нутгийн санхүүгийн эрх мэдлийг нэмэгдүүлэхдээ нэгдүгээрт нь улсын төсөөс өгж байгаа тэр төсвийг томьёон тулгуурласан хэн нэгэн даргаас сайдаас улс төвчөөс хамааралгүй тийм томьёон тулгуурласан загварласан тийм шийдвэрлэг өгдөг болгоё. Өгөхдөө болохоор хот аймгаасаа илүүтэйгээр сум дүүргэлөө шууд энэ санхүүчнд очдог байхаар тэгээ очихдоо тентхийн нэг жижиг дарга нар биш иргэд нь өөртөө энэ очсон хөрөнгийг жоохон юун зарцуулах уу яах вэ гэдгийг шийддэг байх. Тэдний санал нь илүү давмгалсан байх. Ийм тохиолдлыг бүрдүүлж өгөхөр ингээд төсвийн тухай хуулинд өөрчлөлт оруулах саналыг бэлдээд засгийн газарт оруулаад улмаар улсын хурлд өргөн баригдсан. Тэгээд 11 оны 19 сарын 23-нд энэ шинэ хууль батлагдаад тэгээд орон нутгийн хөгжлийн сан бол үндсэндээ 4 үзүүлэлтээс хамаарна хүн амын тоо нутаг дэвсгэрийн хэмжээ болон төөс асгасан байдал тэгээд хөгжлийн индекс тэгээд дотор үеийн санаач гэсэн юм 4
шалгуураас хамаарсан байхаар тэгээд орлогын их усрын бид одоо баталгаатай байх үндсэн дээрээс улсын төсөвт тодорхой томоохон хувь хэмжээ эзэлдэг дотоодын нэгдсэн өртгийн албан татварын 15%-ийг мөн түүнчлэн ач холбогдолын нөөцийн албан татварын 5%-ийг одоо их усрын болно. Тэгээ их усрын ингэж бүрдэнгууд тэр нь томьёогоор шууд ингээд доошоогоо хойрлогдоод явчихаар юм хийсэн. Тухайн үед яг 2013 оноос өмнө сумдуудад төсөв гэж хичнээн хэмжээний юм очдөг байсан. Одоо сумын иргэдтэй харьцуулах юм бол. За ер нь бол юу штэ. Бид ингээд судалгаа хийгээд үзсэн энэ төсвийн хуулийн өөрчлөлтийг бэлдэх хугацаанд бид бас ингээд тодорхой сум орнот ажиллаж үзсэн л дээ. Тэгэхээр одоо жишээ нь Төвөөрингийн Баян цогт сум гэдээ бид ингээд очиж үзэхэд жишээ нь 2008 онд Баян цогт сум бол нэг 300-аад сая төгрөгийн төсөв зардалтай. Үүнийхээ нэг 100 орчмын өөрийнхөө одоо орон нутгийн төсвөөс татвараас бүрдүүлдэг, 200-гийн аймгаас татаас байдлаар авдаг. Тэгээ энэ нь болохоор өөртөөх нь ярьдгаар болохоор урсан зардалч хүрдэггүй. Хөрөнгө оруулалт хийх ямар ч боломж авахгүй юм төсөөд байх жишээний. Энэ бол үндсэндээ би Баян цогт сум гэж ярьж байгаа боловч ерөнхийдөө манай нийт сумдуудын нийтлэг төрхөлдөө тэр тийм байсан. Тэгээд энэ орон нутгийн хөгжлийн сан гэж энэ асуудал яригдахаас өмнө тухайлбал аймагуудад чил одоо 2013 оны 1 сарын 1-ээс орон нутгийн хөгжлийн сан хэрэгжүүлсэн тийм ээ. Үүнээс өмнө болохоор аймагуудын зөвхөн нэг аймагчил одоо жишээ нь дээд тал нь нэг 1 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт хийж чадахгүй. Тэгээ дийлэнхтэй хөрөнгө оруулалт мөнгө авахгүй гэж гарсан байдгийг шүү дээ. Тэгээ 2013 онд энэ орон нутгийн хөгжлийн сан хэрэгжээд ихтгэж жилдээ бол нийтдээ 190 тэрбум төгрөг орон нутгийн хөгжлийн нэгдсэн санд төвлөрөөд энэ бүх сум дүүрэг аймаг нийслэл гэж хуваарлагдсан. Тэгээ нэг аймаг бол дунджаар нэг 8-аас 9 тэрбум төгрөг авах жишээний тийм ээ. Нэг 3000 хүн орчимтой нэг сум дунджаар нэг 300-аас 450 сая төгрөг авах жишээний. Тэгээд энэ бол маш их мөнгө болсон. Тэгээд сая ингээ харж байхад сүүлийн 4 жилийн байдлаар 2013 оноос 16 оны хооронд нийтдээ 609 тэрбум төгрөг орон нутгийн сангуудад хуваарлагдсан байна. Тэгэхээр орон нутгийн сангад төвлөрсөн энэ хөрөнгийг нутгийн иргэд өөрсдөө юунд зарцуулах вэ гэдгийг бас иргэдийн санаачлахаар одоо зарцуулдаг болсон гэсэн шүү дээ. Ер нь иргэд яг өмнө нь ийм асуудалд оролцдоггүй байсан иргэд маань ер нь хэдийн хугацаанд оролцдог болж тийм ээ орон нутгийнхаа хөгжилд тодорхой хэмжээний хувь нэмэр оруулдаг гэсэн байна. Тий. Ер нь бол сая хэлсэн нийт 609 тэрбум төгрөг одоо хойрлогдсон байна гэж тийм ээ. Тэгэхээр энийг ингээ харсан би сангийн амнаас авсан сүүлийн тоо мэдээлэлс үзэхэд энэ 13-аас 16 оны хооронд нийтдээ 18600 төсөл хөтөлбөр арга хэмжээ хэрэгжсэн байгаа юм. Орон нутгийн хөгжлийн сангаар. Тэгээд энэ төсөл хөтөлбөрийн арга хэмжээ хэрэгжүүлэхдээ төсвийн хуулийн 63 дахь зүйл гэж байгаа. Урд өмнө төсвийн хуулийн тийм заалт огт байдаггүй байсан. Тэр нь юу гэхээр орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг захиран зарцуулж ямар арга хэмжээнд хэдийн хэмжээний хөрөнгө гаргахыг болохоор юуны өмнө эхлээд иргэдээс саналыг авч байх. Иргэдийн хурал гэсэн үг тийм ээ. Тэр чи одоо баг хороод иргэдийн хурал гэсэн үг шүү дээ. Тэр нь нийт одоо иргэд нь өөрсдөө энэ хуралд оролцдог тийм ээ. Тэгэхээр зөвхөн эндээс санал авсан төслүүдийг л хэрэгжүүлнэ. Иргэдээс санал аваагүй нэгч төслийг үл хэрэгжүүлэхгүй гэсэн тийм хуулийн зохицуулт энэ төслийн хуулиар сууж өгсөн байгаа юм. Тэгээ яг хөө зүгээр иргэдийн оролцооны чиглэлээр ерөнхийлөгчийн тамгийн газраас тодорхой олон заавар журмуудын үлгэрсэн загваруудыг бид гаргасан. Сумын дүрм, дүүргийн дүрм, орон нутгийн хөгжлийн сангийн захиран зарцуулах журам, баг хороод иргэдийн нийтийн хурлын дэг гэдэргээд. Тэгээ энийгээ бид тодорхой хэмжээнд сургууль зохион байгуулж үндэсний хэмжээнд бид нар чинь 2009 оноос 12 оны хооронд 2 ч удаа том одоо хурал сургууль зохион байгуулсан, орон нутгад олон удаа сургуульд явуулсан, гарын авлага материалыг хангаад явсан. Тэгээ яг зүгээр ер нь иргэдийн оролцоо гэдэг ингээд ярих юм бол бид бас ингээд олон чухал арга хэмжээ авч хэрэгжүүлэхийн зэрэгцээ ер нь нэг банк санаж явах хэрэгтэй юм нь шидэд тохиорол зөвхөн үлгэртэл байдаг ч тийм ээ. Тэгээд нэг бодлого ингээд сайн бодлого ингээд зарлангууд тэр нь маргааш нь бүх юм өөр болоод явчихгүй гэдэг нь ойлгомжтой. Тодорхой хугацаа шаардна. Тэгээд би 14 онд юунд Хинтээ аймгийн Бэндэр суманд хавар ажиллаж ирсэн л да. Тэгээд орон нутгийн хөгжлийн сангийн явц дээр үзээд явсан. Бэндэр нэг хөгш нь надад асууж ирсэн. Үгүй энэ одоо орон нутгийн хөгжлийн сан иргэдийн оролцоо гэж энэ бодлого хэрэгжүүлэхээс өмнө ингээд хүмүүсээ сайн сургаад босрлын нэмэгдүүлчихгүй яасан юм бэ? Би заримдаа бас мэдэхгүй юм байна шүү дээ. Яаж хэрэгжүүлэх гээд.
Тэгэхээр биндэр суманд очиад ажилласан биндэр сум ер нь л Монголын бусамтай харьцуулах юм бол нуур, ус, гол мөр ихтэй сум байна л да. Тэгээд би асууж ирсэн хүмүүс ингээд директор уулзаж сууж ирсэн. За та нарын дунд усанд шилж чаддаг хүн байвал гараа өргөж гэдэг. Тэгсэн чинь бүгдээрээ шахав гараа өргөл хоорондоо ярьж байна. Усан шилж чаддгүй хэн байсан юм бэ гэх. Тэгэхээр за би тэгвэл бүгдээрээ шилж чаддаг юм байна. Тэгвэл та нар одоо усанд орлого усан шилж сувсан хэд вэ? Гараа өргөдөө гэсэн чинь нэг ч хүн өргөөгүй. Тэгээ би хэлжсэн л да. Ер нь бол иргэдийн оролцоо гэдэг маань те хэрэгжүүлэхийн явцад ингээд энийг цааш нь сурдаг, хөгжүүлдэг, хоорондоо уулзраа олцдог ийм асуудал юм аа. Тийм учраас бол ингээд ямар ч байсан бид ингээд энэ асуудыг хөдөлгөлөө. Одоо энэ бол ингээд жинхэнэ бол та бүгдээ санаачлаган дээр санаачлаган дээр ингээд хүчгэлсэн ийм л бодлого. Ерөнхийлөгч бол хуулийнхаа дагуу бол энэ асуудлыг одоо тавьж ингээд боловсруулах гаргах тийм үүрэг хүлээсэн хүн биш. Өөрийнхөө санаачлагаар тийм үү энэ чухал юм байна. Энийг л одоо манай ард иргэд хүлээж байна гэдэг ийм одоо бодлого явуулсан. Тэгээд ингээд хэрэгжээд явж байхад Архангай аймгийн Тариад сумын Мөрөн багийн нэг засаг дарга Үлзий сайхан гэдэг манад ирээд нэг хэлбэлээр ярьж ирсэн л да. Ингээд урд нь суманд бүхэл баг бол бүр тэр байтугай ямар нэгэн хөрөнгө оруулалтын мөнгөгүй байсан. Тэгээд Тариад сум болохоор ингээд нөгөө багуудаа хүртэл хаамын тоогоор ингээд орон нутгийн хөгжлийн сангаа хуулиад өгсөн. Бид энэ мөнгөөр нь ийм бүтээн байгуулалт хийсэн, ийм гоё сайхан юм хийсэн. Тэгээд энийг одоо хийгээд явж байхад би нэгэн ойлгосон юм гэхээр ямар ч эрх мэдлээс эцснаачлагын хамаагүй илүү юм гэдгийг би ойлгосон гэдэг. Өөрөөр хэлбэл иргэдийн итгэх маш сайн болсон гэсэн үг. Тэр энэ бол яг хөө зүгээр мэдээж манай монголчууд ярьдаг ч гэдэг нөгөө уулын мод өндөртэй богинотой гэдэг те. Үнийг ингээд иргэд оролцоод асуудлаа шийднэ. Ингээд мөнгө нь байшгүй гэдэг ингээд асуудал ингээд тавихад үнийг ингээд шууд хүлээж аваад ингээд маш үр дүнтэйгээр ажиллаад явсан олон сум баг аймаг бий. Бас яг нэг хэсэг нь ингээд төдийлөн анхааралтай аяг орсон ч тийм асуудал байгаа бах. Би бол ямар ч тохиолдолд энийг бол бид ингээд те хүчээр ингэж тулгаж энэ асуудыг тавиагүй зүгээр бид ийм боломж гарлаа шүү. Энийг одоо яаж ашиглах нь та бүгдийн өөрсдөө чинь одоо эрх мэдлийн асуудал шүү. Та бүгд үзмжээр шийдэх ёстой гэдэг тийм л асуудыг бид тавьсан гэж. Өөрөөр хэлбэл иргэдэд эрх мэдлийг өгсөн байна тийм үү? Би та түрүү хэлсэн шүү дээ. Ер нь орон нутгийн хөгжлийн санг бий болгох, төлөвлөлийг саруулах гэдэг. Ер нь яг үнэхээр орон нутгийн хөгжлийн санг бий болгоод одоо төлөвлөлийг саруулахын тулд ажилласан ажил маань ямар төвлөрөлтөө ер нь яаж нөлөөлсөн байх? Өөрөөр хэлбэл хот руу нүүдлэх нүүдлийг хэр багассан гэж үздэг вэ? Тэгээд ерөнхийдөө ингээд дарахад түрүүн би хэлсэн 609 тэрбум төгрөг хуваарлагдаад нийт 18600 төсвөл арга хэмжээ хэрэгжүүлсэн гэдэг тийм. Тэгээ үүний болохоор 2300 орчим арга хэмжээ нь бол байгаль орчны чиглэлийн ийм арга хэмжээ байсан. 2200 орчим нь болохоор хот суурин газрын тогтчлт. Тэгээд 1370-аад нь болохоор халуун усны газар шинээр барьсан юм уу эсвэл одоо ажиллагаагүй болсон халуун усны газрыг ажиллагаанд оруулсан. 700-аар цэцэрлэг шинээр барих юм уу тогтчулсан. Гудамж талбайн гэрэлтүүлгийн одоо ажил 600 гаруй хийгдсэн гэдэг. Худаг гэхэд 700 гаруй шинэ худаг байгуулсан гаргасан гэдэг. Энэ бүгд ингээд яасан гэхээр бүгдээрээ л ерөнхийдөө иргэдийн одоо хүслээр бид ийм одоо арга хэмжээг хэрэгжүүлнэ гэхэд тэр нь хэрэгжиж явсан тийм жишээлтэй. Тэгээ ер нь бол яг зүгээр бид анханасаа ярьдаг байсан, ерөнхийлөгч хэлдэг байсан. Ерөөсөө орон нутгийн иргэдийн хэрэгцээ шаардлага бэрхшээлийг иргэд нь л өөртөө мэднэ. Илүүтэйгээр мэдэн шүү дээ гэж. Тэгээ ямар ч одоо их хурлын гишүүн дарга тэр иргэдийн одоо хэрэгцээг тэднээс илүү мэднэ гэж байхгүй. Тийм учраас эрх мэдлийн нэрэгдтэй өгчгээ эрх мэдлийг хэрэгжүүлэх тэр болцоо боломж хөрөнгө мөнгө гаргаад өгье гэж. Ингээ хэрэгжээд явсан. Тэгэхээр ерөнхийдөө сүүлийн 4-5 жилийн хугацаанд урд нь ингээ зогсонгүй байдалд орсон нэг тийм гундуу байдалтай болчихсон байсан аймгийн төв, сумын төвд шал өөр болсон шүү дээ. Гэрэлтэй гэгээтэй болоо, засмал замтай болоо тийм үү шал өөр болсон. Тэгээд үүний үр дүн ямар байдлаар гарч иж байгаа юм гэхээр би өөрөө статистикийн мэдээлэл авч үзсэн л дээ. Тэгэхэд 2013 он хүртэл одоо хот руу орж иржсэн бол жилдээ дунджаар 30,000 хүн орж ирдэг. Цэвэр зүрөөгөөрө 20,000 хүн одоо 10,000 хүн гарч яваад те. Тэгээд 20,000 хүн жил болго нэмэгдэх байсан Улаанбаатарын хүн. Тэр хэмжээгээр ингээд Улаанбаатарын ачаал нэмэгддэг, Улаанбаатар их хитэг төвлөрдөг. Тэгээд нөгөө эмзэг бүлэг нэмэгддэг, нөгөө орчны бохирдол гэдэг тийм ээ. Тэгсэн 14-5 оноос яасан гэдгсэн чинь энэ маань хот руу орж ирж байгаа хүний хэмжээ 2 дахин багассан. Одоо цэвэр зүрөөгөөр 20,000 хүн ирдэг байсан бол тэр нь 10,000 болоод жилдээ нэг 10 хүрэхгүй мянган хүн буцаж хөдөө орнотог явдаг байсан бол 14-5 онд ч одоо юу вэ 15-6,000 хүн
буцаж явдаг болоод уцаж гарч байгаа хүний тоо 50-60% нэмэгдсэн байгаа байхгүй. Тэгээ ер нь яг зүгээр орон нутгийн хөгжлийн сангаар ийм их бүтээн байгуулалт хийгдээд ингээд орон нутгад маш их тийм хөрөнгө оруулалт ажил хийгдсэн. Үүний хажуугаар өшөөнийг бид нар ярих хэрэгтэй юм гэхээр орон нутагт энэ 609 тэрбум төгрөг өөрөө орон нутгад шингэсэн байгаа юм. Тэг ягаад ингэ гэхээр 18,600 төслөвтлөр арга хэмжээ хэрэгжүүлээ гэдгэд энэ бүгдийг тухайн орон нутгийн компаниуд л хийсэн. Иргэдийн бүлэг нь хийсэн. Иргэд нь өөрсдөө хийсэн мэдгийг. Тэгээ эндээс цалин хөлсөө орлого нэмэгдэнэ. Тэгээд иргэдийн цалин хөлс орлого нэмэгдэхээр тухайн орон нутгаас авж байгаа дэлгүүр хашаанаас авж байгаа бараа нэмэгдэнэ. Тэдний борлуулалт нэмэгдэнэ. Борлуулалт нэмэгдэх орлого нэмэгдээд эргээд бас татвар нэмэгдэнэ гэл те энэ гинжин нэг эдийн засгийн дэмцэн юм одоо бодлого болоод хувирсан. Сая би Ховд аймагт ингээд ажиллахад Ховдын эдийн засгийн өсөлтийг би ингээд харж ирсэн л да. Тэгэхэд 2013 он хүртэл ингээд өсөлт бараг байхгүй шахав ингээд жигтгэн явж яснаа 14 онд гэсэн чинь 16% 20%-аар ингээд эдийн засаг өссөн баг шинэ. Тэгэхээр ингээд орон нутгийн хөгжлийн сан бол бүтээн байгуулалт хөрөнгө болсноосаа гадна иргэдийн орлогыг нэмэгдүүлсэн аймгийн орон нутгийн одоо эдийн засгийг өөдөн татсан тийм одоо чухал бодлого болсон юм байна гэж би дүгнээд байгаа. Иргэдийн оролцоод сэдв сонготоос зэрэгсээд бид нар юу бодсон бэ гэж за Монгол Улсын ерөнхийлөгч ажлаа ангуутаал нөгөөд өмнөх ерөнхийлөгчдийн одоо сууж ажлын өрөө болгож байсан одоо өрөөд иргэний танхим болгож иргэдээ сонсон иргэдийн оролцоог идэвхжүүлээ гэдэг ийм зүйл эхлүүлсэн санаанд бууж байсан л да. Ер нь иргэний танхимыг бий болоод өнөөдөр Монгол Улсын одоо нийслэлд байна тийм ээ сум одоо дүүрэг хороод хүртэл одоо иргэний танхимд усгаж ярьдаг шүү дээ. Ер нь иргэний танхим байгуулагдсанаар иргэдийн оролцоо хэр идэвхжиж чадсан бол бид иргэдээ хэр сонсдог болсон бэ? За ер нь иргэний танхимын гол хэсэг та асуулт дээр оруулчлаач тийм ээ. Тэгээ гол нь юу ингэ тэгэхээр ерөөсөө төр засгийн одоо зүгээс гаргаж байгаа шийдвэр хууль тогтоомжийг одоо гарахаас өмнө иргэдийн саналыг авдаг болъё. Тэгээд иргэдтэй одоо тайлангаа тавьдаг болъё. Юу хийх гэж байгаа, яах гэж байгаагаа иргэдтэйгээ санал солиж мэдээлэл солилцдог болдог гэсэн ийм одоо асуудал яригдж байгаа. Энэ дагуу иргэний танхимд байгуулагдсан л да. Тэгээд түрүүний миний ярьсан тухайлбал төсвийн тухай хуулийн шинтгэл, орон нутгийн хөгжлийн сан гэлт хэд тийм үү? Бид одоо 2009 оны 8 сараас эхлээл 2011 оны 12 сар 23 гэдэг энэ хугацаанд төсвийн тухай хуулийн одоо яаж хийх үү гэж үзэл баримтлал тэгэл дотоод нөгөө асуудал гэдэг энийг 8-9 удаа иргэний танхим дээр ард иргэдтэйгээ танилцуулаад саналын аваа тусгаал ингээд явж явах жишээний. Тэгэхээр одоо энэ бол үндсэндээ ингээд Монголын одоо хувьд бол бас нэг шинэ харилцаа, шинэ соёл л доо. Тэгээд ямар ч байсан иргэний танхимууд ингээд тал талдаа ажиллагаанд орцгоогоод эндээ асуудал ярьдаг, шийддэг, хоорондоо зөвлөлддөг. Тэгээд иргэдийн санал олног одоо тодорхой шийдвэр гаргах хэмжээнд тусгадаг ийм одоо институт болж хувирсан гэж хэлэх нь зүйтэй байх. Бид 2015 оны 1-р сарын 1-ээс бас шилэн болцоос энэ чухам юу гэх юм бол шилэн дансны тухай хууль хэрэгжиж эхлээд за нийт төсвийн байгууллагуудын одоо бүхэл одоо санхүүгийн асуудал олон нийтийн нээлттэй болсон шүү дээ. Ер нь Монгол Улсын ерөнхийлөгчийн шилэн дансны тухай хууль бас улсын хурлд ороод буцаж исэн тохиолдлууд байгаа шүү дээ. Ер нь юуг нь буцаагаад исэн бол ягаад би нэг асууад байна гэвэл магадгүй тэр буцсан тэр тийм ээ зүйл заалт байх аваас бүр илүү нээлттэй иргэд хяналт автар боломж байсан юм болов уу? Ер нь яг уу бид ингээд орон нутгийн хөгжлийн сан тэгээ иргэдийн оролцоог төсөв тусгаад ингээд төсвийн хуулийн тусгаад ингээд явсан. Тэгэхээр нэг зүйл ажиглагдсан юм ингээд тэгэхээр бид 14 оны 2 сард Улаанбаатар хотын 152 хороо 15 мянган өрхийг одоо хамруулсан судалгаа хийсэн. Одоо иргэдийн оролцоог хэрхэн хүлээж авч байна? Иргэдэд хүрж гэнэ үгүй гэдэг. Тэгсэн нийт оролцсон санал асуулганд оролцсон иргэдийн бараг 86% нь энэ иргэдийн оролцоо шууд арчлагдах зөв юм байна. Бид дэмжиж байгаа гэдэг. Тэгсэн мөртөө 70 орчим хувь нь бид яаж оролцохыг мэдэхгүй байна. Мэдээл байхгүй байна гэж. Ийм одоо хариу өгсөн байсан. Тэгээд ер нь бол бид юу дүгнсэн гэдэг тэгэхээр иргэд оролцохын тулд мэдээлэлтэй байх хэрэгтэй. Мэдээлэлгүй иргэд бол оролцох гэж байхгүй гэдэг. Тэгээд ерөнхийдөө шилэн насны хуулийн төслийг боловсруулж ингээд ерөнхийлөгчөөс санаачлаад боловсруулад улмаар өргөн бариад ингээд нэг удаа буцаад тэгээд дахиж оруулж иж ингэж батлагдсан л да. Яг хөө зүгээр ер нь буцаан шалтгаан их олон шалтгаантай болов гэж би хардгийг. Тэгээ бүгдийг ярих алба байгаа ч юм уу ч юм уу. Гэхдээ ямар ч байсан нэг буцаан шалтгаан юм гэхээр ерөөсө давхар дээлийн хуулийн төслийн дараа улсын хурд дээр хилцгээр ингээд орцсон байсан. Тэгээд нөгөө давхар дээлийн хуулийг буцаангуудаа тэгээд ерөнхийлөгчөөс өргөн барьсан гэсэн агуулгаар нь
бас давхар хамттан буцаацсан гэж би нэгдүгээрт нь харддаг. За. Тэгээ хоёрдугаарт нь бид буцсны нэг шалтгаан юу гэхээр бид иргэдийн аудит гэсэн тийм бүлэг залт тусад нь оруулсан байсан. Иргэдийн хяналт. Иргэдийн бүр аудит гэсэн. Тийм. Тэгээ энэ чинь иргэдийн аудит гэдгийг бид ингээд иргэд одоо ямар хэмжээгээр аудит хийх юм, яаж хяналт тавих юм гэдгийг ингээд тусгаалсан бүр нэг бүрсэн заагаад. Тэгээд түүнээсээ гадна одоо тухайлбал өшөө энэ явцад нь хасагдсан нэг залт нь юу байсан гэхээр одоо шинэ агентлагын дарга ч юм уу нэг яамны газрын дарга ч юм уу ингээд одоо шинэ тодорхой шийдвэр гаргах тийм эрхтэй хүн байлаа шүү дээ тийм ээ. Тэгэхэд одоо шинэ сай дарганараас ч юм уу улс төрчдөөс тэр хүнд ийм шийдвэр гаргаж шахаад тэр хүн гарын зураадаг шийдвэр гаргах болох юм бол тэр одоо дээрэс нь өдөртөм чиглэл өгсөн тэр эрх мэдэлтэй хүн болохоор тэр хүндээ нөгөө мэдгэл өгдөг. За энэ одоо агентлагын дарга гэдэг энэ газрын дарга ийм хүнд би одоо ийм чиглэлээр ийм одоо тушаал те шийдвэр гаргах одоо юу гэсэн өдөртөм чиглэл өгсөн энэ үнэн боллоо гэдэг тийм баталгаажуулсан гарын үсэг тийм юу гэдэг баталгаажуулт мэдгэл өгдөг тэр нөгөө гарсан шийдвэрийн хойдолд нь хамт хасагдаад явдаг хүртэл ийм үгээр хийж байгаа энэ бас явцтай хасагдаад явсан л да. Ямар ч байсан тэгээд шилэн насны хуулийн төсөл бол 20 дахь өргөн байгдад ингээд амжилттай батлагдсан дараа тэгээд үндсэндээ 16 он бол бэлтгэл хангах тийм хугацаа байсан жид байсан 17-ны 1 сарын 1-ээс ингээд бүр агуулгаараа хөгжиж явж байгаа. Тэгээ одоогийн байдлаар нийтдээ 6800 байгууллага нь шилэн насны хуулийн дагуу мэдээлэл гаргах ёстой. Өнөөдөр бид ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхим дээр шилэн насны хуулийн хэрэгжилтийн явцыг сангийн яам болон ерөнхий аудитын газраас тайланг нь авч бид нар хэлэлцсэн. Өнөөдөр тийм. Тэгэхэд бол веб хуудсан дээр шилэн насны веб хуудсан дээр нийт одоо гарах ёстой байгууллагууд 71% нь бүрэн хэмжээгээр мэдээлэл гаргасан байна гэж. 29% нь бүрэн гараагүй байна гэж. Гэхдээ одоо орон нутгийн зарим байгууллагууд нөгөө интернет техникийн бололцоо боломж байхгүй улмаас веб хуудсанд байршуулаагүй байх тийм талтай. Тэгэхдээ тэд нар бол бас зох хэмжээгээр одоо өөрсдийнхээ мэдээллийг шилэн насны самбар дээр цаасаар мэдээлэл гаргасан байх боломжтой гэж. Тэгээ ер нь яг сангийн яамны өгсөн мэдээлэлээр үзэх юм бол нийтдээ шилэн насны хуулийн тэр хэрэгжилтийн үг ингээд үзэхэд өнгөрсөн 16 онд нийтдээ сая 300 удаагийн тандалт юулыг хийсэн байна гэж. Шилэн насны тэр сайт руу хүмүүс саналт хийсэн. Нэг удаагийн тандалтаараа дунджаар 5 минут орж үтсэн байна. Багцаагаар нэг 3900 хуудсыг татаж авсан, хэвж авсан байна гэсэн тийм одоо мэдээлэлүүд гаргасан байсан. Яг зөв шилэн насны хууль ингээд нөгөө авилгалын эсрэг тэмцэх тэгээд нөгөө төр орон нутгийн төсөө өмчин хөрөнгийг зөв зөвтэй захиран зарцуулах буруу зүйлүүд засварлахаас урьдчилан сэргийлэх арга хэмжээгээд бид ингээд ерөнхийдөө хууль авсгаад явсан л да. Тэгээд үүний хажуугаар нь хэлэх ёстой заавал хэлэх ёстой юм ингээд тэгэхээр ерөөсөө шилэн нас ингээд иргэдийн мэдээлэлтэй байлгана гэдэг маань өөрөө болохоор төсвийн хөрөнгийн үргэлжлэлтэй байдлыг хангахаас гадна иргэдийнхэн одоо иргэдийн ядуурлалд тэмцэх тийм одоо чухал арга хэмжээ бодлогын байгаа. За. Ядуур дээр нэг гол шалтгаан бол мэдээлэлгүйгээсээ болж ядуу байдаг. Тийм үү? Тэгэхээр ингээд мэдээлэлээр хангаад ингээд явна гэдэг нь одоо иргэдтэй одоо тухайлбал тодорхой хэмжээний те өөрсдийнхөө ашиг орлого амьдралаа одоо бас нэг айтайхан авчих тийм болцоо боломжоор бүрдүүлж өгч байгаа гэдэг ч юм уу те. Одоо шингээд нэг сургуулийн дотор байр цэцэрлэгийн одоо хоол нэгээл тэгэх чинь те хөдөө орон тухайлбал ингээд цэцэрлэг одоо шинэ нэг хоньны килограмм ахад тэдээр авсан гэдэг нөгөө шилэн насны мэдээлэл гаргахад одоо нутгийн иргэн бол те би одоо ийм үнээр өгч болж байгаа та нар яагаад ийм өндөр өндөр авч байгаа юм гээд 5000 гарах гээд багш 8000 гаргасан бах ингээл энэ өндөр үнэтэй байж таа дэргээд яриад ингээд те тэгээ тийшээгээ юмаа нийлүүлэх тийм болцоотой тэгээ дээрээс нөгөө тендерийн төлөвлөгөөнүүд төсвийн одоо бүх арга хэмжээ ингээд төлөвлөлтөөс ахуулаад гүйцэтгэл хяналтын бүх үйл ажиллагаа бүгдээр шилэн насны хуулинд хамрагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо шингээд ийм тендер ийм худалдаа авалт хийнэ гэдгийг бүр зарлж байгаа байхгүй юу. Тэр бүхэнд оролцох боломжоо нэмэгдэж байгаа. Ер нь ерөнхийлөгчийн тамгын газар маань өөрөө ер нь хэр шилэн насны хуулийг хөтөлж байгаа бол та бас энэ дэр харж үзсэн үү? Тамгын газрын өөрийн цонхог зарцуулт. Ер нь яг хуу тамгын газар өөрийнхөө мэдээлэл ингээд гараад явж байгаа. Бас нөгөө талаас зарим үйл ажиллагаа нь өөрөө бас нөгөө улсын нууцын зэрэгт хамраадаг шүү дээ тийм. Тэгэхээр яг хуу зүгээр улсаа шилэн насны хуулийн дээр улсын нууцлал батлан хамгаалалт үйл ажиллагаатай холбогдлолтой мэдээлэлс бусдыг бол нийтийн хүртэл болгоно заасан байгаа тийм. Тэгэхээр тэр хуулийнхаа дагуу л явж байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч бас нэг санаас чалсан ажил бол ирээдүйн баялагын сан гэдэг зүйл байгаа шүү дээ тийм ээ. Ирээдүйн баялагын сан гэхээр зүгээр иргэд юу гэдэг чим бид өөрсдөө хуримтлалыг үүсгэх ёстой юм болов уу гэсэн ийм ойлголттой байдаг. Та маш ингээнээр тайлбарлаж өгөөч. Тий. Ер нь яг
Баялагын сангийн тогтолцоо гэдэг энэ маань бол ерөнхийдөө тогтолцоогоо хэлж байгаа. Дэлхийн 40 гаруй оронд ингээ баялагын сангийн тогтолцоо явуулдаг. Түүнээс маш их тийм үр дүнд хүрсэн Норвег, Ботсван, Чили гэдэг улсууд байдаг тийм ээ. Тэгээд тэр улсууд яд ингээд нөгөө бид юу гэж үзэж байгаа ингээд тэгэхээр хөгжилд хүрэхийн тулд эхний ээлжинд тэр хөрөнгө оруулалт хийдэг байх хэвээр. Хөрөнгө оруулалт хийхэд бол хуримтлалтай байх хэвээр. Тийм үү. Тэгэхээр ийм одоо нэгдүгээр тийм шаардлага байна гэсэн агуулгаар хоёрдугаарт нь одоо шинэ 2011 он гэхэд манай уулуурхайн нийт экспортын 90 гаруй хувийг эзлээл тийм үү. 2011 онд тухайлбал төсвийн орлого өмнөх жилийнхээс жилийн дотор 2 дахин нэмэгдээл. Гэтэл тэр орж ирсэн орлого бол буцаад зарлага болоод ингээд хувираад явсан шүү дээ. Нэг ч хөрөнгө наан цааны хоримтлагдаагүй. Тэгээд ингээд орлого их байх үед нь ингээд нөгөө маш их хэмжээний зарлага гараад явчихаар уулаасаа уулуурхайн дэлхийн зах зээл нь байнга савлж дээш доош болж идэг. Тэгээд ингээд одоо шинэ өндөр байх үед нь орчин орлого ингээд зарцуулаад явчих юм бол уулуурхайн үн ингээд дэлхийн зах зээл дээр унах тохиолдолд тэр одоо төсвийн зарлагын ачаал хэвээрээ байна. Энэ маань одоо ингээд өөрөө авлага нэмэгдүүлсэн эдийн засгийн докторгүй байдал хүрсэн тийм байдалд хүрэхгүй гэсэн агуулгаар бид 2011 оноос энэ баялагын сангийн хуулийг төслийг бэлдэж ингэж явуулсаар байгаа. Үндсэндээ 5 жилийн дараа батгцсан асуудал шүү дээ. Ер нь бол яг хөө зүгээр товчхон хэлэхэд бол энэ уулуурхаас орж байгаа энэ одоо баялаг бол одоо орлого төсвийн орлого болохоор зөвхөн энэ үеийнхний эдээд ингээд зарцуулаад дуусгах хэрэгтэй тийм хөрөнгө бишээ. Эний тодорхой хэсгийг бид ингээд ирээдүйдээ үйлүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ газар доорох баялаг бол ашиглаад эхэлсэн цагт бол ингээд тодорхой хугацаанд дуусгах нь ойлгомжтой. Тэгэхээр энийг одоо ингээд тодорхой хэсгийг авч үлдээд тийм хоригдтал болгоод цааш нь үржүүлээд аривжуулаад ингээд явах нь бол хамгийн зөв бодлогоо гэд. Тэгээд бид ингээд тооцоо хийгээд үзэхэд энэ ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн энэ явцад ямар нэг өөрт дундуур нь орчихгүй бол 2070 он гэхэд манайх Монгол улс баялагын сандаа нийтдээ 105 тэрбум долларын тийм одоо хоримтлалтай болоод өсөж аривжаад явж байгаа гэсэн үг шүү дээ. Өнөөдөр байгаа тооцоолоор гэсэн. Өнөөдрийн тооцоолоор тийм. Тэгээд 105 тэрбум долларын хоримтлал гэдэг нь маань нэг хүнтэй хууд үзэх юм бол нэг 87-8 сая төгрөг болж ах шинэ тий. Тэгээд энэ маань ингээд өөрөө бас ингээд тодорхой хүндрэл гарах үед бас нэг тийм хүндрэлийг одоо арилгасан, зайлсхийх тийм боломж өгсөн тийм одоо бодлогын бас нэг хэрэгслэлөөр юм а гэж хэлэх нь зүйтэй байна. За тэгэхээр Монгол ерөнхийлөгчийн иргэдийн оролцоо эдийн засгийн бодлогын зөвлөх Л.Дашдоржтой би ярилцчихлаа. Үзэгч та бүхэн яг энэ сэдвээр илүү их мэдээллийг одоо эх 7 хоногт манай Eagle телевиз болон Монголын медиа группийн хэл мэдээллийн хуудасаараас авах бүрэн боломжтой болж байгаа. Бид өнөөдөр үзэгч та бүхэн ерөнхий мэдээлэл өглөө. Урилгыг мань хүлээж авч хүрэлцсэн танд их баярлалаа. За бид эх 7 хоногт яг энэ сэдвүүдээр мэдээллийг өгч үзэгчтэй мэдээлэл хангана. За тэгээд дараагийн 7 хоногт нь болохоор бид бас одоо сонгогдсон иргэддэг ард экспертүүдтэй бас хилцүүлгээ өрнүүлэхээр байгаа хэлхэн зүйтэй байх. За бид үзэгч та бүхэн өндөр ардын үг аяны сонгосон дараагийн сэдв болох иргэдийн оролцоо эдийн засгийн хөгжил гэсэн энэ сэдвээр үзэгч та бүхэн мэдээлэл өглөө. Өнөөдөр чинь Монгол улсын ерөнхийлөгч Бадарчийн за иргэдийн оролцоо эдийн засгийн бодлогын зөвлөх Л.Дашдорж байлаа. Урилгыг хүлээж авч хүрэлцсэн танд их баярлалаа. За баярлалаа. За анхаарч үзэгч та бүхэнд баярлалаа.